За, өнөөдөр хүнсээ цуглуулахаар явж байна. Манай байрны эзэн дугуй өгсөн. Тэгээд долгиончлоо унааарай гэх. Байрны эзэндээ маш их баярлалаа. Аа, цаг агаар үнэхээр гоё шүү. За, хоол идэхээр орж ирсэн манай. Солонгос улсын алдартай жажангмян идэцгээе. За, жажангмян. Аймар амттай маа. Вау. За, төв рүүгээ ороод ирлээ. Одоо ийшээ нэг 5 10 минут явбал дэлгүүр байгаа. Тэндээс хүнсээ цуглуулна даа. За, төв рүүгээ ороод ирсэн явж байна. Ийм гоё. Өнөөдөр цаг агаар бүр гоё байна. Жоох сархитай л болсон. Шампан дууссан, шампан авах гээд орж ирлээ. За, дэлгүүрт орж ирлээ дээ. Тэгээ эндээс л хүнсээ цуглуулна даа. Энэ дэлгүүрээс юм авъя гэсэн чинь аймар үнэтэй юм байна. Тэгээ гараад ирсэн чинь энд аймар гоё хуучны дугуй ах уу унаал. Яа, эртний дугуй аас багсан. Гоё харагддаг юм шүү. Өнөөдөр жоохон хүйтэн байна. Тэгээд энэ дэлгүүрээс нэг ийм бээлий л авлаа. <laughs> Тэгээд одоо ийшээ ойрхон нэг дэлгүүр байгаа. Тэр дэлгүүр рүү оръё. Энд нэг өндөг нь нэг 30 ширхэг өндөг нь 6000 гэнэ. Тэр хойно 3800 гэдэг тийшээ очиж харцгаая. Энэ дэлгүүр хямдхан гэж эгч нар ярьд юм билээ. Ийшээ орж үзцгээе. Энэ Солонгосын Калбитан гэдэг Солонгост алдартай нэг шүл байт юм билээ, Калби гэдэг. Нөгөө нэг манайхаар яривал хавиргатай шүл гэх юм уу. Тэгээд яс нь яг 3 ширхэг ирдэг. Бүр яг 3 ширхэг ястай. Гэсэн мөртлөө аймар амттай. Би Солонгос дээр за хамгийн анх удаа ингээ хүнсээ цуглуулж байна. Хамгийн анх удаа. Би Солонгос дээр жил 5 6 сар болчихсон мөртлөө хамгийн анх удаа шүү дээ. Нөгөө цагаан сар болохоор айл болгонд ийм нэг гоё чихэр өгдөн шүү дээ. Энэ бүр аймар гоё амттай те. Би энийг бүр айл болгонд очихдоо энийг л аймар идэх дуртай байсан. Энд эндээс ганц ганцаар нь авчирсаар тийм их болчлоо. Манай гэрийн эзэн хоёр нохой тэжээдэг байхгүй юу. Тэгээд тэр нохойнд нэг хоол авчдаг өгч чадаад ирсэн байна. Аймар их юм авал эндээс ингээд юу авд юм бэ? Хайрцаг авчдаг юм байна. Би бараг ийм том хайрцаг юм уу? За, ямар ч гэсэн дугуйнхаа хоол ингээ хөлөө тавьчлаа. За, хамтдаа явцгаая. Йоо, хоон ингээд аймар том ачаад явах аймар эвгүй байд юм бэ. Одоо тэр хараа. Аймар хоёр тийшээ авалцаа онцгой өрхөөс аймар аймар. Йоо, анх удаа ингэж хүнсээ цуглуулж чинь дугуйтай. Тэгсэн чинь жоохон эвгүй л байд юм байна. Вау. Жоохон эвгүй л байд юм байна. Хүмүүсээс аа гоё юм байна. За, хүнсээ цуглуулчлаа. Одоо гэр хүртлээ явна даа. Жоохон сарайчлал дээр сууж байгаад одоо замаараа нөгөө гэр ахуйн бараа орно. Дайсо гээд Солонгос. Тэгээ тийшээ очиж ойр зургийн 0 доо тэ 0 угаах мугаах ойр зур юм авна. Шүдний сойз мойз тэндээс авна. Тэгээд хамтдаа болохоор Дайсо дээр уулзцгаая. За, хоёр тийшээ дайвалзаал явж өгч энэ. Миний дугуй юм толь молтой гоё яваастай. Уул нь хоёр талдаа байсан. Нэгнийх нь болт нь гээгдээд гэрийн гадаа аваад тавьсан. За. Удахгүй Дайсо дээр очлоо доо. Яа. Хоёр тийшээ аймар дайвалзаж шүү. Вау. Гоё юм аа. За, Солонгост ингээд гол нь үлдсэн байна. Одоо энэ 7 хоног жоохон хүйтэн байгаад дараа 7 хоногоос дулаарах юм билээ. Вау. Цаг агаар аймар гоё байна. Одоо ийш нэг 200 м бол Дайсуу тэр харагдаж байна да. За, Дайсод ирлээ. Энд бол гэр авахын бараа аймар хямдхан байдаг Солонгосдоо. Одоо жишээ нь ингээд дөрвөн сайз нь 2000 гээд л янз янз бүх зүйл энд бол гэр авахын бараа хамгийн хямдхан. Одоо ингээд 0-ын 2 ширхэг нь 2000 гээд. За, өгсөгтөө дугуйгаа төрөө явж байна. Ачаатайгаа жоохон өгсөр байдаг маргаах луу. Тэгээ энэ жоох нэг өгсчүүл тэгэл гэр лүүгээ гурван удаад орчихно доо. Вау, гоё шүү. Аа. За, жоох яа. Ачаа маань бас жоохон хүнд шүү. Аа. За, одоо жоохон ух, чадна. Амжилт. Яа. Яа. Тийм ээ, би чадсан. Одоо ийш уруудал орчихно. Сая яг тэр яг гарч ирдэг тэр яг өндгөө унуугааж хагалах ч яа. Өндгөө угаагаас хагалсал. Ох. Бүр аймар амьсгааж. Вау. Одоо ийш уруудал орлоо та. Вау. Тийм ээ, би гэртээ ирсэн. Яа, сая орж ирлээ. Тэгээд байрны эзэнтэй дараад дугуйтай болцоо гоё юм уу гэсэн чинь гоё наа л гэлээ. Одоо бүгдээрээ юу яасныг хамт харцгаая. За, мэдээж сүү авсан. Сүү хэдэн килограмм? 2.3 литр юм. Тэгээд аймар амттай сүү хэрнээ авсан. Тэгээд жимс авсан. Жимс мэдээж хамгийн гоё. Тэгээд тараг авлаа. Гоё хоёр йогурт авлаа. Тэгээд хоёр нэг ийм гоё юу гэдэг лээ. Нөгөө нэг аймар гоё юм татаасан жимс гэдэг юм самар авсан. Тэгээд энэ чинь нэг хошиг авсан. Тэгээд талхаа орой өглөө тэгж амттай байсан. Тэгээд банан авлаа. Тэгээд алим авлаа. Алим 5 ширхэг нь 8900 байсан. Тэгээд 5 ширхгийг авсан. Тэгээд тийм гоё татаасан жимс бай. Тэгээд банан. Тэгээд 삼겹살 авлаа. Одоо шууд 삼겹살 шарж идэнэ. Аймар чинь 삼겹살тай навч авсан. Тэгээд мэдээж нөгөө нохойндоо хоол идчихэд нохойндоо энийг өгöd. Тэгээд энэ 삼겹살 энэ дүрж идэх самжаа авсан. Самжаа надад байгаа л та. Гэхдээ энэ самжаа нэлээд удацсан. Ноднин авсан. Тэгээд энэ бараг жил гарan болчихсон самжаа гээд самжаа авсан. За, мэдээж хоёр өндөг хоёр юм 30 ширхэгтэй өндөг. Вау. Сая яг дээш гарч ирэхдээ яг хагалах л биш. Яа. Аа, нэр ийм анстай нэг тараг байна. Йогурт. Дайсогоос юу худалдаж авсан бэ гэхээр ингээ усанд орох таавчик худалдаж авсан. Тэгээд тийм бие угаах юм био голдуур, тэгээд ийм 0 0 өнөртүүлэгч, тэгээд сойз. Тэгээ ерөнхийдөө бол баахан сойз юм 0 голдуур юм авсан. Тэгээд энэ ингээд дэвтэр юм хүм хийгээд нэг урагдаж мурагдаад тэд тэгэхгүйгээр нэг юм авсан. Тэгээд. Мэдээж гоо сайхандаа анхаараад маск аваад, тэгээд хааяа ганц үсээ лактах лак. За, хамтдаа орой хоол хийж идцгээе. Өнөөдөр орой хоол самгёпсал. Самгёпсал хайруулын туган дээр хийнэ. Угаасаа өөр юм байхгүй. Тэгээд байгаа зүйлээрээ аргалнаа. Аймар өлсөж шүү. Нааш цаашаа яваад тэгээд дугуйны хойно хүндээ ачаад явчихаар ингээд аймар савладаг юм бай. Тэгээд савласаар байгаад арай гэж хүрч ирлээ. Тэгээд энэ анх удаагийн ингээд дугуйтай хөлс цуглуулах өдөр байлаа. Үнэхээр гоё дурсамжтай өдөр боллоо. Маш их баяртай байна. Сайн яваад сайн ирлээ. Аюу гоё. Наад самгёпсал идье. Аа, кимчи аймар гоё харагдчих шүү. Ойр самгёпсал идэг. Нээрээ сая өчигдөр Хөөшиг гээд Солонгосын нөгөө нэг ажилчтай сайн ажиллалаа гээд тийм өдөр болсон. Тэгээд хөөшиг нь юу вэ гэхээр нөгөө нэг ажилтаа сайн ажиллалаа гээд захирал нь хоолнд оруулдаг өдөр юм байна лээ. Тэгээд би бүр аймар гоё баярлаад мах идэх нь дээ гэсэн чинь мах авч өгөөгүй. Зүгээр нөгөө хятад хоол авч ирсэн, баахан нөгөө нэг чек мэк юм дээ. Тиймэрхүү загварын хоол авч ирсэн. Гэхдээ аймар амттай байсан. Гоё хооллоо. Захиралдаа маш их баярлалаа. Ахгүй нэлээн дээр би ингэж нэг самгёпсал шавж идсэн чинь аягүй давгүй болоод тэгээд ахин шавж идчихсэн. Янз аймар гоё юм. Самгёпсал болж байгаа навчаа угааж авсан. За, шараад болсон. За, амсаж үзцгээе. Мм. Мм. Аа, амттай. За, бүгдийг шараад дуусчлаа. Одоо бүгдийг идэнэ дээ. Энэ жоохон халуун байна. Жоохон доороос нь идэнэ. Хоёрыг хийж идэнэ. Мм. Мм. Би гоё шалсан. Аймар амттай. Вау. За, өнөөдрийн хоол иймэрхүү. Аймар амттай. Вау. Ойр самгёпсал идэх бүр аймар гоё юм. Бүжиглээл идээл юм байна шүү дээ. Аймар амттай. Мм. Аймар. Ямар гоё амттай юм төхөө. За, өнөөдрийн бичлэгийг энэхүү өндөрлөлөө. Дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай. Таалагдсан бол лайк, share, comment хийгээрэй. Баярлалаа.